Дагийн хилэлцүүлэг ямар сэдвийн хүрээнд явах вэ гэхээр за гэр бүлийн хүрээндх хүүхдийн аюулгүй орчны хэрэгэн хангах байдал дээр хилэлцүүлгийн зочдоо шийдлийг хаяа. За тэгэхээр 10 минут хилэлцүүлгийн зочдыг танилцуулъя. За баруун гар талаас эхлэе. Монгол Улсын Ерөнхий сайдын зөвлөх Баярсайхан шадраг хурлын хэрэглэгчдийн төлөө газрын хамтын ажиллагааны газрын дарга Цэрэн Долом. За цагдаагийн ерөнхий газрын хүүхдийн гинт хэрэгээс урдчилсан сэргийлэх хэлтсийн дарга Будцаан эрүүл мэндийн яамны ахлах мэргэжилтэн Хандармаа нар оролцож байна. За тэгэхээр би эхний асуултыг Цэрэн Долом танд тавья. За хүүхэд хэрэглэгч гэж юу юм бэ? За тэр дундаа за хүүхэд эрхэм хэрэглэгч гэж юу юм бэ? Энэ асуултыг эхний асуулт бол. Тийм тэгэхээр одоо хэрэглэгч гэдэг бол маш өргөн утгатай ойлголт тийм хүн болгонд хэрэглэгч болж байдаг өдөр тутамдаа л бид нэр альва бараа ажил үйлчлэгээ хөдөлж авахч байдаг юм уу тийм ээ тодорхой одоо орчинд бас ингэж үйлчлэгээ авч ингэж авч байдаг тэр утгаараа л хүн болгонд хэрэглэгч а тэр дундаасаа бол хүүхдийн хэрэглэгийн асуудал их онцлогтой байдаг ямар онцлогтой байдаг вэ гэхээр зэрэг хүүхэд бол орчноосоо байдаг юм уу тийм ээ насан турш байгаа хөрцөө одоо ээж аав сургууль хүмүүжүүлэгч багш нар гэл тийм одоо бүхий л одоо үеийн тэр хүний одоо харилцаж байгаа тэр одоо орчин тэр одоо байдлаас хамаарад өөрийнхөө хэрэглээг зохицуулдаг өөрөө яах нь сонголт шууд хийх одоо боломжгүй ийм онцлогтой хэрэглэгч байдаг. Энэ утгаараа хүүхэд бол эрхэм хэрэглэгч юм аа биднээс хамаарч байдаг гэдэг утгаараа. А нөгөө талаас хүүхэд эрхэм хэрэглэгч болохын тулд бол бүх одоо салбарын хамтын ажиллагаа тийм ээ хүүхэдтэй харилцаж байгаа хүүхдийн төлөө гэж гэдэг юм уу тэр хүүхэд одоо хүн болох талаас нь бид нар бол одоо сайхан аюулгүй эрүүл одоо орчны бий болгож байгаа. Энэ бүхий л одоо хүмүүс бол яах вэ бүгдөө одоо хүчээ нэгтгэж хамтарч ажиллах нь бол чухал юм байна. За тэгэхээр би Баярсайхан танаас асууя. Ер нь бол хүүхэд гэдэг хүн бол одоо манай улсын ирээдүй байгаа тийм. Тэгэхээр бид энэ бяцхан ирээдүйг одоо яаж хамгаалах юм? Одоо ялангуяа коронавирусын халдвартай холбоотойгоор сургууль цэцэрлэг 2 сар орчмын хугацаанд баг хөл хараа тогтооч байна тийм. Энэ хугацаанд ер нь хүүхдийн ослын эндэгдэл за гэрте гэмтэж бэрцэн тохиолдол маш их байгаа даа тийм. Яаж хамгаалах юм? Та энэ үднэс нэг урдчилсан сэргийлэгч юм уу, зөвлөгч юм уу гэдэг энэ талаар ажилласан. Яг энэ статистикийг хэлэхэд бол одоо хүний сэтгэл хөдлөх юм ийм одоо тоо статистик байгаа. Ер нь бол 2018 онд 20,000 гаруй хүүхэд грин орчин нөхцөлдөө осолдож гэмтжсэн бол 2019 онд 23,000 болж өссөн байдаг. За яг одоо 20 оны эхний 2 сарын байдлаар бол өнөөдрийн байдлаар 2314 хүүхэд одоо гэртээ осолдож гэмтсэн. Эндээс болвол төлөгцсөн хүүхдийн тоо 486 төрсэн байна. Тэгэхээр хүн болгон хүүхдтэй хайртай тэгсэн мөртлөө бид эцэг эхчүүд хүүхдтэй тэр хамгийн аюулгүй байх ёстой тэр гэр орныг нь бид нар яг бүрэн тэр аюулгүй байдалд нь хангаж чадчих нь үү гэдэг асуудал бол байгаа. Тэгэхээр бид энэ жилийн энэ хүүхэд эрхэм хэрэглэгч өдрийг миний гэр аюулгүй орчин гэдэг нэртэй зохион байгуулад бид одоо лист гаргасан байгаа. Миний гэр аюулгүй орчин гэдэг. Тэгэхээр яг энэ листний дагуу айл өрөх бүр одоо Монгол улсын хэмжээнд өнөөдөр 860,000 орчим өрх гэр байна гэх. Тэгэхээр бид нар одоо энэ зөвлөмжөө гаргаад ингээд лист гаргацсан байгаа. Энэ бол шалгахад бол маш амархан ийм лист байгаа. Өрөө өрөөгөр нь гаргацсан байгаа. За манай орон гэрийн дотор аюулгүй байдал ямар байх юм? Гал тогооны хэсгийн аюулгүй байдлаа яаж шалгах юм? Эмийн аюулгүй байдлыг яаж шалгах юм? Тогломо хүүхдүүдийнхэн тогломыг яаж шалгах юм? Одоо машина яаж шалгах юм? Тэгээ угаар тохолон гал төмрийн аюулаас үржлэн сэргийлэх үнийг яаж шалгах гэсэн хэд хэдхэн асуулттай ийм одоо листийг энэ урт амралт амарч байгаа энэ одоо үеийг ашиглаад ээж аав нар хүүхдүүдтэйгээ хамт ингээд гэрээ тороод нэг гэн цаг зарцуулах ажил байгаа. Тэгэхээр энийг одоо энэ жил энэ ажлыг одоо үндэстэн даяараа Монгол улс даяараа айл өрх бүр ингээд хийгээсэ гэдгийг бид нар хийгэрээ гэдгийг уриалж байгаа юм л да. Тэгээд хэрвээ эрсдэлтэй одоо жишээлбэл цонхныхоо одоо төгжээнд нь хаалт хийгээгүй байх юм бол төгжээ хийгээгүй байх юм бол одоо чагаалх эрсдэл нь өндөр болчих юм. Тийм. Тэгэхээр үнийг одоо маш хурдан засах арга хэмжээ аваад засаж сайжруулад ингээд өрх бүр гэрээ аюулгүй болгочих хүүхдтэй аюулгүй болгочих юм бол энэ хилж байгаа энэ жилдээ 20,000 хүүхд дөнгөж ихний 2 сард аль хэдийн 2,000 гаруй хүүхд ингээд гэртээ осолдсон байна гэмтэж байна. Тэгэхээр ээж аав нарт одоо энэ ажлыг нэн дару энэ 20 цагийн хугацаанд хийхийг бид нар уриалж байгаамаа. Тэгэхээр энэ уриалга юу нэг хаагур явагдчих байгаа вэ?
одоо энэ өдрөө тохиолдоод 15 өдөр болно тийм. Энэ бол Монгол улсын шатар сайд боловсрол хоёр шинжилгээ спортын сайдын хамтарсан одоо тушаалаар 3 сарын жил бүрийн 3 сарын 15-ыг хүүхэд эрхэм хэрэглэгч үндэсний өдөр болгон зарласан. Өөрөөр хэлбэл энэ өдөр бол жил болгон 3 сарын 15-нд одоо зохион байгуулагдаж байна гэсэн үг. Тэгэхээр бид бас их баяртай байгаа. Хүүхдийн 6 сарын 1 гэдэг ганцхан баяртай биш тийм ээ. Хүүхдийг бас ингэж хамгаалах ёстойг сануулсан. Бид нар бол энэ өдөр тутмын минь ээж аав одоо томчуудын үүрэг. Тэгэхээр энэ өдрийг бас энэ ажлыг сануулсан дахиад нэг өдөртөө болно гэдэг бол энэ маш сайн. Тэгээ бид нодин жил бол бас энэ хүүхэд хэрэглэгч гэдэг талаас нь маш олон үр дүнтэй ажлуудыг бол хийсэн байгаа. Тэгээ энэ жил бол энэ коронавирустай холбоотой гор одоо энэ 20 цэрийн хугацаанд нь гэр орноо одоо цэгцлээд авчих юм боломжтой юм байна гэдгийг харсан учраас гэр орчны аюулгүй байдлыг одоо хангахад бид нар яаж чиглэж байгаа. За тэгэхээр би бузаан танаас асууя. Ер нь бол энэ 20 цэрийн дэглэмтэй энэ үед одоо хүүхдийн бэртэд гэмтэл энэ одоо бүр маш өндөр тоо гарч ирсэн байна. За 2020 оны эхний 2 сарын байдлаар 2314 гэдэг бол маш өндөр тоо. Ер нь дийлийнх нь одоо төлөгдөж бэртэж гэмтсэн гэж сая баярсаахан дарга ирсэн байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь урдчилсан сэргийлэх ямар ажлууд цагдаа ерөнхий газраас хийгдэж байгаа юм бэ? За ер нь жилд 1500-аас 2000 орчим хүүхэд гэмтрийг олмос хохирдог. Ийм одоо тоо мэдээлэл байдаг. Энэ одоо гэмтрийг буурахгүй байгаа ийм зүйл байж байгаа. За нэг 2000 орчим хүүхэд бэртлээ гэж үсгээ 500-аас 700 орчим хүүхэд ямар нэгэн байдлаар одоо нийт одоо гэмтрийг 2000 гэж үсгээ нэг 30 орчим хүн хөнгөн хүнд байдлаар бэртдэг. За энэ болохоор эцгийн үүрэг хариуцлагагүй улмаас гэртээ ямар нэгэн одоо гадны биетэд одоо дарвалсан өндрөөс унсан ямар нэгэн байдлаар бэртэж гимтдэг эрүүл мэндээр амнасаар хохирдог. Жилд нэг 15-аас 20 орчим хүүхэд одоо өндрөөс унах юм уу, халуун доон төлөгдөг юм уу, тийм мориноос унах юм уу. Ингээд гэртээ тэр аюулгүй орчиндоо аа амнаас эрүүл мэндээр хохирч байдаг. Ийм зүйл байдаг. Тэгэхээр энэ дээр урсан сэргийлийн тулд яг тайм хэл мэдээлэл цахим орчин за мэдээж нийтийн цахим сүлжээ гэдэг олон мэдээллийн хэрэгсэл сэрэмжлүүлэг хамгаалахын арга хэрэгслийг эцэгчүүд зааж өгч байгаа. А гэхдээ хариуцлахгүй одоо ээж аавыг болмаас а энэ зүйлийг одоо мэдээсээрөд биелүүлэхгүй байгаа энэ зүйл нь одоо хүүхдэд эрсэл учруулж байгаа, хохирол учруулж байгаа энэ зүйлүүд байж байгаа. За хоёрдугаард хүүхдийн одоо аюулгүй орчныг бий болгохын тулд ерөнхий уулзлын сургууль цэцэрлэг за сургуулийн өмнөх боловсрол одоо альмус боловсролын төвүүд одоо иргэний танхимуудаар дамжуулаад сургууль төлөөлөл асуудыг зохион байгуулдаг. Одоо энэ одоо гэрчэн байгаа ийм зүйлүүд аюултай хүүхдийн эрүүл мэндэд амнасанд одоо хор хөрөл учруулж байна. Энэ зүйлүүд одоо хүүхдийн эрүүл мэндэд асар хор хүчтэй зүйлүүд байна гэдэг мэдүүлэх ийм сургуулийн ажилуудыг зохион байгуулдаг. Гэсэн хэдий одоо жилд одоо 10 орчим 10 гаруй хүүхд амнасаа алдаа те 2000 орчим хүүхд хүнд хөнгөн байдлаар бэртэж хэвчихэж байгаа нь бол хүнд ийм зүйлүүд байгаа. За 2019 онд боловсролын яамтай хамтраад хүүхэд хэрэглэгч гэдэг аяныг зохион байгуулсан. Энэ аяны хүрээнд хүүхдэд учирч болох эрсдлүүд за хүүхдэд юу хэрэгэлдэх вэ? Хүүхэд одоо энэ одоо мэдээж одоо нийгэм харилцаанд орж явах үедээ хэрэгэлж байгаа энэ зүйлүүд нь хүүхд эрсдэлтэй байна уу? Аюулгүй нь аюултай байна уу гэдэг зүйлүүд. За 2019 онд гэдэг чинь хүүхэд тоглоомын талбай дээр бас тоглох гэж явж байгаа. Тоглоомын талбайд штангийн төвөрөнд цоглол нас орсон байгаа ч. За хүүхдүүд эцэг эхчүүд одоо хүүхдээ бага насны хүүхдээ гэртээ ганцаар нь үлдээдэг ажилдаа явуудаг, ажилдаа хамж явуудаг, сургууль соёлд явуудаг. Ер нь бол үлдээгээр хөвчихсэн юм хандлага. Өндөрөөс нас орчихдаг. Энэ зүйл бол эцэг эхчүүд одоо яаж байгаа энэ зүйл хамгийн сүүлд аюулгүй амьтны хэмтрэг үүдгэлээ багасны хүүхдэд өгчөөд явчихсан. Өндөрөөс нь нас орсон. За тэгэхээр эрүүгийн хуулийн одоо 16-11-р зүйлийн эрүүгийн үүсгэдэг хэрэг шалгалтаа шүүхэр хэргийн эсэлтэн шийдвэрлэгдсэн байж байгаа. Тэгэхээр хүүхд хамгааллын тухай хууль, хүүхдийн эрхийн тухай хуулиараа эцэг эхч асран хамгаалагч нь хүүхдийг аливаа болсгүй эсвэл хамгаална гэж заагаад өгсөн. А гэхдээ энэ эрсдлүүд юу эцэгч тооцоолохгүй байна. Мэдсээр байж за гайгүй үлгдэ гэд хөнгөмсгөр найдчихдаг. Тэр хутга шүү, халуун тогоо за тэр өндрөөс гондох эрсдүүдэг мэдсээр байж а ихтэй эсрэгээр хүүхдрийг мэддэггүй. Энэ бол эрсдэлтэй зүйлүүд биш үү мэддэггүй. Ингээд хорхол учрчдаг. Ийм зүйл л байна. За
Та бай хандрамаа танаас асуу. Ер нь бол хүүхдийн амьсгал гэмтэл эндэгдэл энэ жилийн юм өндөр байгаа юм уу? Эсвэл ер нь урд урд хэвчлүүдэд яг ямар хэлээ танд тийм статистик мэдээлэлүүд байгаа юу? Тэгэхээр би өнөөдөр одоо 2019 оны 1-2 дугаар сарыг 2020 оны 1-2 дугаар сартай харьцуулсан нэг тоо баримт хэлж өсч байна. Яг тэгвэл энэ жилийн нэг онцлог нь болохоо бид нар бол 2 сар хүүхдэд байгаа юмс хөл 20-нд ингээд байлглаа. Энэ хугацаанд бол хүүхдийн онцлог хэмжлийн нийт хувь бол буурсан 20.5% буурсан нийт онцлог. Харин гэрт байгаа хүүхдүүдийн маань онцлог хэмжлэл 10% нэмэгдсэн. Нөгөө гэртэй байгаа нөө тэр нь ян бүрийн насны хүүхдэд гэртэй эсвэл юу хийх вэ гэж байж байгаа шүү дээ хэд ч одоо. Тэгэд энэ дээр юу гэж хэлэх гээд ийн гэвэл яг энэ шалтгааны би ингээд судлаад үзсэн чинь уналт, төлөвлөлт, тэгээ амьгийн хүчин зүйлс өрт гэж гарч ирж байгаа. Тэргүүлэх гурван шалтгаан. Яг л энэ гурван шалтгаанаар л ослог гэмт илүү одоо миний сая ярьсан 10% өсөд юм гэдэгтэй ослог гэмт өртөж байгаа хүмүүс. А дээр насны хувьд аваад үзсэн юм бол 1-4, 5-9 насны. Яг энэ хүүхдэд голчлон одоо энэ гэртээ онцлог гэмтэл үртэт байна. Тэгэхээр өнөөдөр бидний яриад байгаа хүүхд эрхэн хэрэглэгч 2020 гэдгийн хүрээнд бид нар айл өрх бүр одоо бидний энэ хийж байгаа ажил очиосой. Айл өрх бүр өөрийнх нь гэр орны аюултай манай гэрт ямар эрсдэлтэй зүйлүүд байна тий? Тэрийг нэг хянаад үзээсэй. Нэг чиг хүүхдүүдтэйгээ яваад манай гэрт аюултай зүйл юу байна гэдэг энэ хяналтын утсаа авч яваад ингээд чиглэлээ чиглэлөө үзнэ. Аюултай юмнууд юу байна? Тэрийг тодруулж гарч ирэх хамтдаа шийдэх. Хүүхдтэйгээ яриад өө манад одоо аюултай эрсдэлтэй зүйл юм байна. Бид нар галтгоонд энэ услагч зүгээр л хүүхдийн гар хүрэх газар байрлуулах юм биш үү? Магадгүй эрсдэлээр тгийж гарч ирч болно тийм ээ. Тэгвэл энийг аюулгүй газар яаж байрлуулах вэ? Нөгөө мөлхөж яваа хүүхдэд одоо бид нар бол бага насны хүүхдэд илүү юм залгидаг тийм мөнгө, батарея, ян зүрийн юм залгидаг. Ийм залгидаг. А тэгвэл хүүхдчигээ адилхан ингээм мөлхөө тэр төвшөнд нь хамтдаа бас одоо тэр эрслэн хараач. Тэгээ байвал өө ингээд байх юм байна. Ими одоо бас энэ бас манай нэг эрсэл үнэлэх ажилт нь бол имийн сангаа бас цэвэрлэе, зэгцлэе, бас аюулгүй байдлыг хангая гэж байгаа. Тэгэхээр имийн зэгцлэе гэдэг нь одоо нөө хугацаанд дуусан юм байна уу? Ямар төрлийн юм байна? Тийм ээ? Одоо нэр ярих нь олдохгүй юмнууд байна уу? Тэрийг аа нэг үүсэх. Хоёрдоорт одоо имийн сан хаана барьлах ёстой вэ гэдэг бүр хүүхдэд сайн ойлгуул зааж өг. Энэ хортой шүү, энэ хоргүй шүү гэдгийг бүр ялгаж өг. Тэ? Яг хүүхдэд хамтдаа хийгээд хахаар ээж хэлснээс, аав хэлснээс илүү хүүхдэд өөрөө оролцож байгаа учраас илүү хүүхдэд ойлгоно. Тийм болохоор одоо бидний энэ одоо хүүхдэд эрхэм хэрэглэгч гэсэн өдрүүдэд одоо энэ хяналтын уудсны дагуу одоо энэ хүүхдэд имийн сан эрхэм зөвшөөрлөө бидрээс гаргаж байгаа энэ зөвлөм авраг айл өрх болгон дагаж мөрдөө бидэртээ хамтраач ээл гэж одоо бас хэлмээр байна. За тэгэхээр ер нь хүүхэд эрхэм хэрэглэгч 2020 удирдлага бодохгүй болох гэж байна тийм үү? Тэгэхээр ер нь бид бүгдээрээ л хүүхэдтэй, бүгдээрээ л хүүхэдтэй айлгой байлтай дуустдаг тийм. Тэгэхээр 2020 оны хувьд ер нь ямар ажил хийхээр төлөвлөгдөж байна вэ? За энэ жил бол бидний гол хийх ажил маань саяны бидний ярьсан энэ бидний гаргасан хяналтын хуудасны дагуу айл өрх болгон гэрээ шалгаж, цэгцэлж, янзалж одоо хүүхэдтэй айлгүй болгох. Энийг бол бид нар одоо танаа эфирт бас зарлж байна. Бид аймаг орон нутгийн засаг дарга нар руу одоо алтан бичиг явуулсан байгаа. Мөн одоо энэ бид миний гэр аюулгүй орчин гэдэг ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдийн дунд цахимаар зохион бичлэгийн уралдаан зарлаж байна. Тэгэд энэ одоо уралдаанд оролцох хүүхдүүд маань эцэг эхтэйгээ нээлттэй харилцдаг юм уу? Гэр бүлээ яавал ад жаргалтай байхыг хүсдэг юм? Эцэг эх нь та нарт хэр их анхаарлаа хандуулж чаддаг юм? Танаа гэрийн орчин аюулгүй байж чадж байна уу гэсэн ийм агуулгын одоо хүрээнд харилцаа холбооны зохицуулах хороо боловсрол сайн шинжилх ухааны спортын яамтай хамтраад ингээд орон даяар зохион бичлэгийн уралдаан зарлж байгаа. За бид энэ ажлын хүрээнд ер нь одоо иргэдээсээ юу хүсэж байгаа юм бэ гэхээр хүүхдүүдээ нэгдүгээр тийм уралдаанд нэг идэвхтэй оролцуулаарай. Удаан амарч байгаа учраас хүүхдүүд бас энэ зохиомжлогийн уралдаанд бол нэлээд идэвхтэй оролцсон гэж би итгэж байгаа. За хоёрдугаарт нь бол энэ түрүүн манай хандармаа хэллээ. Гэрийн эмийн санг цэвэрлэгцлэх энэ зөвлөмжийг бол эрүүл мэндийн яамнаас гаргасан. Бид одоо энэ саяны листигээ гэрийн эмийн сангаа хэрхэн цэвэрлэхийн зааврын дагуу сошиалд бол бид нар байрлуулчихна. Тэгэхээр өрх болгонд хүрэхээр байрлуулна. За гэрийн эмийн сангаа цэгцлээд энэ хяналтын хуудасны дагуу гэр орноо одоо шалгах энэ ажил бол хамгийн одоо гол ажил байгаа. За энэ 21 аймаг ер нь Монгол Улсын хэрэгтэй хамарч явагдаж байгаа юм.
Ер нь бол энэ ажлыг зохион байгуулах ажлын хэсэгт боловсрол соёлын ухаан, спортын яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, хууль зүйн яам, гэр бүл хүүхэд залуучуудын газар, эрүүл мэндийн яам, шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар, мөн одоо олон улсын байгууллагуудаас дэлхийн зүүн байгууллага хамтарч оролцож байгаа. Тэгэхээр бид мэдээж энийг анханасаа үндэсний өдөр гэдэг тогтоол шийдвэр гарсан учраас үндэсний хэмжээнд зохион байгуулах шаардлагатай. Би танаа телевизийн сэтгүүлчдийг ч гэсэн уриалж байна. Өнөөдөр ингээд гимтэл сонгогийн гимтлийн имлэг, эхнэлхсэн имлэг тийм ээ. Шо төлөнхийн төв дээр одоо яг бодиттой байдал дээр амьдрал дээр хүүхдүүд яаж бэртэж гэмтсэн байгаа талаар та нар маань сурвалжлаараа тэгээд энэ нэвтрүүлгийг үзэж байгаа бас байгууллагуудыг уриалж байна. За байгууллагуудын одоо ажил олгогч нар бас өнөөдөр урт хугацаагаар нэмэгтэйчүүдээ бас амраж байгаа шүү дээ. Тэгэхээр байгууллагынхаа шугамар одоо гэртээ байгаа энэ цагаа ашиглаад тийм ээ яг энэ бидний уриалгыг дэмжиж гэр орныхоо энэ аюулгүй орчныг хангах энэ ажлаа хийгэрээ гэдгийг бас ажил олгогч нар маань бас уриалмаар байгаа. За тэгэхээр би Цэрэн Дулам танаас асууя. Ер нь бол хүүхдийн эрүүл аюулгүй орчин гэдэг бол ер нь сэргийн бас чухал гэдэг. Тэгээ ялангуяа энэ 20 сарын дэглэмтэй үед за бид коронавирусээс хамгаалах зорилгоор хөл хороо тогтоосон байдаг. А гэтэл хүүхдүүдийн маань одоо бэртэл гэмтэл болоо нэмэгдээд байдаг тийм. Одоо таны хувьд жишээ нь гэр бүлдээ ямар арга хэмжээ авдаг? Та ингээд ажиллах хэрэг яаж хадж одоо ард чинь мэдээж хүүхдүүд чинь үлддэг байх танай хувьд одоо хідэн насны хүүхдүүд байдаг танай гэрт. Тэгэхээр энэ их сонирхолтой асуулт байна л да. За яг энэ одоо бидний энэ гаргаад байгаа энэ одоо чеклист гэдэг юм уу? Одоо энэ үнэлгээний хуудас шүү дээ. Одоо орчноо ингээд одоо үнэлгээ хийгээд миний одоо орчин гэр орон тий одоо миний одоо хүүхэд байдаг машин шиг юм одоо юу гэдгийг энэ орчин маань ямар байна вэ гэдээ би бас охинтойгоо энэ хуудас гаргахаас өмнө бас ингээд бүгэлж үтсэн л дээ. Тэгэхээр зэрэг үнэхээр бид нар бас эргэж бодмоор юм байлээ. Жишээлбэл одоо юу гэдгийг цахилгаан утас маань нэрэ хол байна уу ч гэдэг юм уу? Нөгөө хүүхэд маань цахилгаан утас гэж юу гэдгийг мэдэхгүй шүү дээ. Яг үгсийн санд нь байхгүй юм чинь шиг манай охин гэхэд одоо 9 настай бага нь болоод тэгээд өө тэр чи юу гэдгийг ээж ээч гэдэг юм уу аваач гэдэг юм уу тийм ингээд явж байгаа. Тэгэхээр зэрэг бидний нөгөө нэг асуудал бол бас энэ бидний хэрэглээ хянах талбарт бас нэг юм байгаа байхгүй юу? Яг л хэр байнга бид нэг сошиалтай их холбоотой байдаг тийм. Сошиалтай харьцаж байгаа, сошиалт ихэнх цагаа өнгөрүүлж байгаа энэ байдал чинь эргээд бидний нэг халуун долоогоор амьсгалыг яг уу бас тодорхой хэмжээгээр багасгаж байгаа. Гэтэл энэ одоо юу гэдгийг энэ чеклистийг энэ үнэлгээний хуудасаа бид нэг хамтдаа ингээ бүгдлөөр хөөгддөгөө гэр орноо магадгүй тийм зарим зүйлийг таньж мэдүүлэгч хэмжээнд хүрэх тийм зүйлүүд ингээ харагдаж байгаа байхгүй юу? Жишээлбэл ингээл ингэж байгаа ундаг дугуй скутер тишүүрээр та нар ингээ тоглох хөөгдүүд чинь ингээ тоглоход хамгаалтын малгай хэрэглүүлэхийг та зөвлөдгөө хамгаалтын малгай яг хэрэглэдэггүй та шалгаж үзээч гэж байгаа байхгүй юу? Тэгэхэд бид нар л одоо юу гэдгийг гадаа сайхан салхинд ингээ байцгаж байгаа ч гэдэг юм ямархо байдлаар санддаг. Энэ дээр бол бид нар бас бодхоор юм асуудлууд яригдж байгаа. Тэгээ гал тогооны аюулгүй байдлын хэсэгч гэдэг юм уу? Мэдээж хүүхэд бол тэр болгон гал тогооны хэсэгт байгаад байхгүй ч гэсэндээ өөрөх нь гар хүрч болох одоо газруудаас тэг гимтэж бэртэх одоо сая манай будзаан даргал ярьж байна. Хүүхэд бол хамгийн аюулгүй байх орчиндоо яг уу аюултай байх одоо тийм эрсдлүүдийг бий болгоод байна гэж ингэж ярьж байна. Тэгэхээр бид бол одоо юу гэдэг хэрэглэгч байх талаасаач тэр бид нар бол маш хариуцлагатай хэрэглэгч байх, хариуцлага гэр бүл байх, мөн нөгөө талаасаа хариуцлага иргэн байх гэх мэт маш олон зүйлүүдийг ярьдаг тийм. Эний наазах нэг жишээ бол бид аюулгүй байх тэр орчин маань үнэхээр аюулгүй байна уу гэдэг шалгаж байгаа шалгалт үнэлгээ хийж байгаа энэ өрхийн бас үнэлгээний нэг хуудас байх хаа гэж найдаж чинь. Нөгөө талаасаа бол энэ үнэлж байгаа үйл явц нь бол сонирхолтой байхаас гадна өдөр тутмын одоо хэрэгцээний зүйл байгаа байхгүй юу? А түүнээс одоо юу гэдэг нэг удаа өнөөдөр ч юм уу 3 сарын 15-ны одоо олон улсын хэрэглэгчийн өдрөө одоо хугацаанд нэг энэ ажлыг хийгээд өнгөрөх биш. А ер нь бол 6 сар тутамдаа ч юм уу 3 сар тутамдаа байнга энийг нөгөө бид нар чинь одоо хүүхдүүдтэй олон ам угаах заавар гэдгийг тийм гар угаах заавар гэдэг ингээд одоо тараадаг шүү дээ. Яг тэрэн шиг л ингээд өөрсдийнхөө хөргөчн дээрээ эсвэл одоо угаалгын өрөөндө хаа нэгтэй хамгийн их одоо өрхийн гүшүүд нэг дор байнга одоо яаж яддаг те хэрэглэж яддаг одоо тэр зүйл дээрээ бол ингээд тавьчуд хэрэгцээ тийм байна гэж ингэж утсан. Нөгөө талаасаа нэмээд нэг зүйлийг хэлэхэд бол ер нь яагаад олон улсын хэрэглэгчийн өдрийг ер нь тэмдэглэн өнгөрүүлдэг юм бэ гэдэг те арай өөр сэдвэр бас орё л та яагаад гэхээр бас яагаад энэ өдрийг одоо сонгоод хүүхдийн төлөө ажиллах гээд байгаа яагаад хэрэглэгчийн төлөө ажиллах гээд байгаа ингээд бас эргэж хэрэглэгч нар маань ч гэсэн бодож ма
магадгүй. Тэгэхээр зэрэг олон улсын хэрэглэгчийн өдрийг анх 1985 оноос эхэлж зохион байгуулж эхэлсэн байна л да. Тэгээд яагаад зохион байгуулж эхэлсэн бэ гэхээр зэрэг нэгдсэн үндэсний байгууллагаас хэрэглэгчийн асуудлаар нэгдсэн одоо яг гэдэг нэгдсэн одоо баримтчид тунхагч гэвэл гарсан байдаг юм байна. Түүнтэй холбоотой олон улсын хэрэглэгчийн байгууллагууд бол 3 сарын 15-ны өдрийг бол жил болгон олон улсын хэрэглэгчийн өдөр гэж тэмдэглэн өнгөрүүлээд тухайн одоо жилдээ бол дэлхийн нийтэд одоо яг гэдэг хэрэглэгчийн асуудлаар хэрэглээний боловсролыг дэвшүүлэх холбоотой нэг толгомцсон асуудлаараа яг тодорхой ажлыг зохион байгуулдаг ийм өдөр бол тийм байна л да. А за тэгэхээр би сая асуусан асуултаа ер нь гурвалцсан гурван цачнаас асуу. Эхлээд дараагаар би бодсон танаас сая асуулт тавь. Та одоо бага насны хүүхдтэй юу? Хэрвээ хүүхдтэй бол гэр орондоо одоо яаж аюулгүй байдлыг нь хангах тал дээр одоо өөрийн хувийн зүгээс ажилтгав. За ерөөхдөө хүүхдтэй бага насны хүүхдтэй тэгэд хүүхдтэй нэг болох уу гэсэн асуулт надад их тавьдаг юм. Тэгэд би бас өөрөө хүүхдийн чиглэлээр ажиллаж байгаа болохоо энэ чиглэлээр судлаад үзэхээр ер нь хүүхдтэй болох уу гэсэн асуултанд мэдэхгүй гэж хариулж бас болохгүй юм шиг. Дандаа тэр асуулт хариулж хэрвээ тэр асуулт хүүхдтэй ерөөхдөө нэг 3 нас 5 насанда ерөөхдөө тань мэдэхгүй дундаа явж идэг. А тэр асуултуудыг асуултанд хариулахгүй бол өөр хин нэгнээс асуудаг. Энийг хийж болох уу? Тэрийг хийж болохгүй. Болохгүй гэдэг асуултын ард нь хариулт байх хэрэгтэй. Аа тэгэхээр энэ хариултыг л одоо хүүхдтэй л одоо байнга л хүүхэд энийг ингэж болох уу? Тэгж болох уу? Энийг болно. А ихтэй ингэж хийнэ. Аа тэр ер нь зөв хэрэг аргачлалын зааж өгдөг юм тий. Энэ зүйлийг эцэгч бас буюу болох уу гэдэг асуултанд одоо намайг 5 нас хүртэл нь болохгүй гэж дууддаг байсан байх та гэдэг шиг тий. Энэ шиг л энэ асуултанд бас эцэгчүүд байн хариулж агараа гэж бас хүсэж байна. Аа хүүхдтэй бол энэ талаар нэлээм бас зөвлөдөг. Мэдээж энэ нэг чеклистийг аваад ингээд гэрийн аюулгүй орчны хайгаад үцхэд бас зөндөөл зүйлүүд гэж байгаа. Болохоныхаа хаалт хамгийн гол нь манай ах чинь болохоо нэг хоёр порчтой тэгэл жижигхэн порчхын ингээл хөөх цонхон дээр гараад онгоолол өндрөөс өрсөлдөж байж байгаа. Тэгэл тэр нэг болохоныхаа доотлын барилгыг авчихсан. Онгоолдох чадахгүй, дээдлэлт мэдээж хүрч чадахгүй. Тэгээд ингээд аюулгүй байдлыг хангаж байгаа ч гэдэг. Ийм зүйлүүд байгаа. Тэр хүүхдийн нэг ерөөхдөө явдаг юм маршрут байгаа шүү дээ. Одоо өсвөр насны бага насны хүүхдүүдийн ерөөд цэцэрлэг рүүгээ явж байгаа. Сургуультай явж байгаа. Тоглоомын газар, үйлчлэгний газар дээр очиж байгаа. Гэртээ очиж байгаа. Тэр энэ гэртээ гэдэг бол ерөөхдөө хүүхд хамгааллын хууль бол гэр орон сүсгэлийн хамгаалалт хийж байгаа хамгаалалт хэвээр босрол очихны хамгаалалт. Багш сургуульч болоод эрүүл мэндийн орчинд эмч цахим орчинд олон нийтийн харамжинд гэдэг энэ хамгааллын асуултууд гэртээгийн хамгаалалт бол ээж аав хамгаалалт. Тэгэхээр энэ хамгааллын асуудал нь хамгаална гэдэг нь хадгална гэдэг зүйл бол биш байхгүй. Хамгаална гэдэг нь аюулгүй тэр орчныг бий болох, аюулгүй үүсгэж зааж өгөх. Таним мэт хөдөлгөндөө явж байгаа хүмүүс нь зааж өгөх болохгүй л гэдэг юм бол болох уу гэсэн зүйлийг өөр хүнээс асуугаад тэр хүн бүтлэхгүй хариулт өгчүүл яах юм. Оо чи а би энэ юу гэдэг хайчаар тоож болох уу болно болно. Хайчаар чи ингэдэг гэж зааж өгөх. Хайчаа тоож өндөөс олчүүл яах. Тэгэхээр тэр болох уу гэдэг асуултанд хариултах нь хинбэв үү? Аа асраа хангалж таа шүү гэдэг энэ зүйлүүд байж байгаа. Тэгэхээр энэ гэр орон суусанд хүүхд одоо янз бүрийн гадны биецэл гадны биетэс одоо бертэж гимдэг халуун таон төлөвтөхөд олон асуудал байж байгаа. Өндрөөс ундах гэдэг. Энийн хажуу хүчрхийлийн асуудал байж байгаа. Гэр бүл дунд хүүхд хүчрхийлүүлж байна. Хойд эцэг төрсөн гэр бүлийн тэ эцгийг асран хамгаалах остой хүмүүс хүүхдийн эсрэг гимтрийг үлдчихэж байгаа. Аа тэгээд энэ дэр нэг ёо одоо тоо мэдээ байж байгаа. 1500 одоо гимт хэрэг монголсын хэмжээнд хүүхд төрсөн гимтрийг бүртгэлээр үзье л да. Үүний 87% нь насанд хүрсэн хүн хүүхд эсрэг үлдчихэж байгаа. Эцэг эхчүүд нь танихгүй хүмүүс, хамаарлахгүй хүмүүс хүүхд их хохирож байгаа. Тэгэхээр ерөнхийдөө насанд хүрсэн хүн асран хамгаалалт үүргээ биелүүлж хийжээ. Аа хоёрдоор хүүхд эсрэг битгий гимтрийг үлдээчээ. Аа ерөнхийдөө ингээд одоо ингээд шууд цохоод аваагүй ч гэсэн ерөнхийдөө эсвэлтгүүгээр гимтрийг зааж өгөөр үл тоомсорсноор үл хайхарснараа хүүхдийн эсрэг гимтэр зөвчл үлдээд байгаа юм аа. Үүнээс болоод хүүхд их хохироод байгаа, эрүүл мэндээр хохироод байгаа ийм зүйлүүд байгаа шүү. Хэлмээр байгаа. За тэгэхээр хандрамаа таны байр сууриг сонс. За би бас баг насны хүүхдтэй. Гэхдээ өсвөр насных арай баг биш. А бидний дөрөв насны нэгээс дөрвөн настай хүүхд бол үнэхээр хөдөлгөөттэй. Насан тийм ээ бид нар бол юм юмд өртөж байгаа. Юм юм болгоныг сонирхож байгаа, мэдэрч байгаа, хурж барьж үзэж байгаа. Тэгжээж өөрийн биеэр бас өдөж байгаа. А миний хувьд болохоор өсвөр насны охинтэй. Өсвөр насны охин маань одоо яг энэ хугацаанд л гэртэй байхдаа яаж цагаа зөв өнгөрөх вэ? Яаж цагаан зөв өнгөрөхдөө яаж аюулгүйгээр байх хэвээр? Жишээ нь одоо манай хүүхд бол торт хийж сурна.
гэл хийж байгаа л да. Тэгэхээр тэр хүүний хүүхдээ яг торт их хугацаанд тэр өөрөө гэртээ байх хугацаанд яаж аюулгүй байлаа хангахстай вэ? Тийм ээ нөгөө нэг билетгээ яаж ашиглах уу? Тийм ээ төлөвлөлтөөс өөрийгөө яаж сэргийлэх үү байдг юм уу? Тэр чиглэлээс нь ингэж илүү их ойлгох төрний хийснээр ерөөсөө асуусан асуултанд бол бүрэн дүрэн ямар нэгэн байдлаар хилж өгч заа завралхал чухал байдаг юм. Хүүхд ойлгодог юм байна. А бид нар бол ингээл завгуудаан болоод ч юм уу яг ингээл асуугаад ирэхт нь санамсаргүй байдлаар ч юм эцэгчүүдийн нэг алдаан тэр байгаа байхгүй юу? Хариулт зөв хариулт гэж анзаарахгүй бочдөг. Нэг асуу, хоёр асуу ингээл хилждэг. Тийм тэгэхээр бас нөгөө талаас бид нэр хүүхдээ их итгэвтэй сонсох хэрэгтэй юм шиг байна. Тэр бодсон даргаын хэрэгтэй би бүр санал нийлээ суужлаа. Тэгэхээр бид нар одоо өнөөдөр яг хүүхэд гэртээ юу их сонирхолтой, цагаа яаж өнгөрүүлж юм гэдэг эцэгчүүд бид нар хараад сонирхлын үд дагаад дээр нь одоо сая бүгдээрэл туршсан байд бид нар зөмөрөө ажилхан. Тэгээ хяналтын утсаа ингээд туршаад үзэхэд үнэхээр энэ цэрэн долон даргаын хэлснээр тэнд мэдгүй хиллэг байна. Тэр байтга бүр нөгөө цахилгааны утсаа залгаж байгаа бид нар ч бас өдөр тутмынхаа энэ яр сондроо амьдралдаа болоод тэр залгууруд маш их олон аюултай байдлаар ингээд залгагдаад их олон нэг залгуурс хэдийгч залгачдгийг тэгээ орчин нь орчихсон байдгийн байна. Тэр одоо шүтэнц тэр одоо нөгөө янз бүр угаалах юм бодсоо ерөөсөө зүгээр шалан дээрээ ингээд авижаа тавьсан байдгийн юм. Тэрийгээ яаж зэгслэгээс ахуулаад маш их ажил хий хэрэгтэй юм байна гэдгийг бас ингээд туршиж үзээд бас ойлгосон байгаа. Тэгэхээр ер нь хилцлийн дараа бич гэсэнийг бүгдэж үзэх хэрэгтэй юм байна. Энэ бол айгүй чухал асуултууд энэ тэ энгийн хэрнээ анзаардгүй. Тэгэхээр баярсайхан даргын баярсаарай сансыг сайн асуулт дээр. За энэ ажлын хэсэг байгуулагдаад ингээд бид нар хуралдаад явж байгаад ерөөсөө удаагүй бийж итэл манай хамаатны хүүхдийн хүүхдэн зоосон мөнгө зэлгцэн. Тэгээ их налхаст одоо шүн очоод тэгээд дурангаар орж ахуулсан байгаа. Яг тэгэхэд бол одоо нөхцөл байдал бол бүр ямар байгаа гэдгийг бол бид нар бас харсан л та. Хүүхдэн шатрын хүү зэлгээд тэрийг шиний хоёрынд зэлгцэн байхад бараг 7 өдрийн дараа 8 өдрийн дараа эмнэлэгт хандсан ээж байна тий. Ам ууийн шингэлцэн шингэн уугаад ой 6 сартаа өгөхд сэхэнд байж байгаа юм асуудал байж байна. За энэ жижигхэн энэ соронзон тоглоомуудыг соронзнуудыг залгаад ходоод цоорсон хүүхэд байна тийм ээ. Товч юмнууд хамарлууга маш их юм хийж байна. Тэгэхээр яг энэ одоо бодит байдлыг хармагцаа гэр дотроо шалгалт хийсэн. Тэгэхэд манай энэ одоо энэ home safety check гэдэг энэ лист маань бол эцэлж гараагүйсэн. Тэгээ ерөөсөө яг жижиг залгиж болох гэсч манад чинь байсан. Одоо тэмдэгнүүд байсан, легоны жижигэн тоглоомнууд энэ тэнд бас тасраад ингээд явж идэг юм байна. Хэрвээ яг баг насны өмлөгч байгаа хүүхд тэрийг аваад амдаа их юм бол шууд залгих аюултай байна тий. Тэгээд энэ янз бүрийн тэмдэгнүүд байдаг шүү дээ тий. Тэмдэгээ ингээд нөө дэш нь ингээд хийх хэрэгтэй юм байна. За хамгийн гол нь энэ хавар ирж ийн энэ эмний асуудлууд бас байна. За манах бол дөрөв хүүхдтэй тас насны хүүхдүүд байж гин. А тэгэхээр тэр тэр юуг нь мэдэхгүй байгаа тэр нэр нь мэдэгдэхгүй хин уужгаад орхисон нь мэдэгдэхгүй тийм эмнүүд бас их аюултай юм байна гэдгийг би бас олж харсан. Тэгээд тэгэхээр энэ айл болгон өөрсдөө шалгах хэрэгтэй. Ер нь бол 100% нэг одоо биелүүлсэн гүцээцэн айл байх нь юу л бол. Тэгэхээр энэ нэвтрүүлэг үзэж байгаа ганцхан ээж биш эмээ өвөө. Эмээ өвөө дээр хүүхдүүдээ их орхиж байгаа. Айлд хүүхдүүдээ харуулдаг. За ах эгч нар бас энэ нэвтрүүлгийг сонсоод нэг зүйлийг харах хэрэгтэй. Тэгэд хамгийн гол нь одоо та нарын маань одоо эцэг их болгоо айл өрх болгон дээр бид нар гарын одоо яг энэ картаа бариад ганцхан хуудас энэ юу хяналтын хуудас маань одоо ингээд хүн дээр очих гэна. Тэгэхээр энийг ингээд бүр зугаатай байдлаар гэртээ шалгаач. За би нэг зүйлийг бас хэлхийг хүсэж байна. Төрөө буцаан дарга ярьлаа. Ер нь бол цэцэрлэг сургууль одоо улсын хэмжээнд цэцэрлэг сургууль дотор байрны одоо гадна дотны орчны стандарт бол батлагдаад хүүхэд ямар нэгэн асуудал байх юм бол төр одоо төрийн албаа гэж багш нараа өөртөө хариуцлага хүлээгээд ингээд бол явж байгаа. Тэгээ хамгийн харамсалтай нь энэ жилд ингээд 23 мянгаар нь хүүхэд осолд гэмтэлд өртсөж байгаа гин цаан яг эцэг их асран хамгаалагчийн буруу байхад өнөөдөр бол энэ дээр хариуцлага хүлээж байгаа одоо асуудал бол харамсалтай байдгүй. Тэгээ энэ дээр хариуцлага ярих нь бол гол нь өртөл биш л те хамгийн гол нь энэ эрдэн мэд бид нараас одоо энэ төрцөн бидний төрүүлсэн энэ хөөрхөн энэ эрдэн мэд хамгийн үнцэнтэй энэ үр хүүхдүүдээ бид нар гэр дотроо л хэрвээ харилж хамгаалж чадахгүй бол бид нар хичнээн энэ төр болохгүй байх энэ болохгүй байх гэж хашгираад хэрэггүй шүү дээ. Тэгэхээр ерөөсөө манай гэр ямар байгаа бэ? Би ямар аав юм бэ? Би ямар ээж байгаа юм бэ? За ерөөсөө гэрээ шалгая гэдэг одоо энэ шийдлийг л гаргаад энэ гэрээ шалгаж хүүхдүүдэд хамгаалах нь чухал. За бас нэг зүйлийг би уриалахыг хүсэж байгаа. Дөнгөж саяхан одоо хурд хамтлагийнхан
сайн үлсийн аяныг хийлээ. Энэ бол одоо монголчуудыг нэгтгэсэн маш сайхан үйл явдлаасан. Тэгээ би энүүгээр юу гэж хэлэх гэж юм гэхээр энэ бол ерөөсөө олны танил од байхын ерөөсөөл гол утга учир нь энэ одоо нийгэм сайн нөлөө үзүүлж байгаа. Тэм учраас нь миний гэр аюулгүй орчныг би олны танил од, спорт, урлаг энэ одууд маань олны танилуд маань одоо манлалаад гэртээ ингээд гэрээсээ лайв хийгээд гэрээ шалгаж байгаагаа хүмүүст нөлөөлүүлээд энийг юм чаленж те давлгаа олгоод ингээд явсаа гэж бас уриалж байна. Бас сайхан уриалж байгаа нь те. Таахгүй. Миний хувьд бол ихе 5 настай хүүхэдтэй. Гэхдээ энэ чеклистийг хараад хуучин бол ерөөсөө бодцоог юмнууд ингээд шууд талхад орж ирж байна. Би нэг хилцэлийн дараа заавал булмын гэж бодчихаасаа тэгээд тэр чаленж чи бас нэтийг хүсэж байна. За би цэрин долом танаас асууя. Ер нь энэ дээр баяр сайхан дарганы хилсэнчлэн одоо нэг зоо салгах тий. Хүүхдийн тоглоомны юм жижиг гэн зайнууд гэдэг шүү хүүхдүүд ингэ залгиснаас болоод улаан хоолны залгууд нь түлэгддэг тий. Хотод нь түлэгддэг. Энэ дээр ер нь шудраг хөсөлтөн хэрэглэгчдийн төлөө газраас одоо хяналт тавьдгуу. Хяналт тав ажилтгуу. Тэгэхээр бидний хувьд юм байна. Одоо манай байгууллагын бол хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн хэрэгжилтэнд хяналт тавьдах болсон он жил чинь 2008 он шүү дээ. 2008 оноос хойш одоо бидний хэрэглэгчийн одоо өдр гэдэг тэмдэглэлээ хэрэглэгчийн боловсролыг нэмэгдүүлэх талбарт ажлуудыг жилийн одоо 3 сарын 15-нд ойлголоо зохион байгуулж ирсэн гэж ингэж ойлгож байна. Түүнээс гадна Монгол Улсын Засгийн газраас 2016-аас 2020 онуудад бол хэрэглэгчийн эрхийг хамгаалах үндэсний хөтөлбөр гэж хэрэгжүүлж байгаа. Энэ үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх тийм ээ үйл ажиллагааг нь удирдан зохион байгуулахын ажлын хэсгийг бол Монгол Улсын шатар сайд тахалдаг. Тэгэхээр Монгол Улсын шатар сайд бол өөрийнхөө одоо юу гэдгийг энэ эрхлэх үндэсний хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх ажлын хүрээндээ яамдууд болгоноос одоо хийж байгаа ажлуудыг нь бол улир тутамдаа тодорхой одоо хугацааны одоо юу гэдгийг наривчлалтаагаар бол ингээд танилцаад нэг хүчлэн бас ингээд ажиллаад ингээд явдаг. Тэгээ 2018 онд бол бас боловсролын яамны одоо хэрэглэгчийн эрхийг хамгаалах салбар зөвлөл тэр дундаа одоо юу гэдгийг яг боловсролын салбарт хийж байгаа ажлуудыг бол танилцуулж хэлсэн. Тэгээ энтэй уялдуулаад Монгол Улсын шатар сайдаас гарсан нэг гол шийдвэр бол олон улсын хэрэглэгчийн өдрийг тийм ээ хүүхэд хэрэглэгч хүүхдийн хэрэглээний боловсролыг нэмэгдүүлэх талбарт ажлыг бол зохион байгуулж байна. Гэт 2019 оноос эхлээд Монгол Улсын шатар сайд боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын сайд одоо хамтарсан тушаалын хүрээнд хүүхдийн хэрэглээний боловсролыг дэвшүүлэх хүүхд хамгааллын одоо орчныг бол тийм ээ одоо сайжруулах талбартаа нэгдсэн одоо энэ ажлуудыг зохион байгуулж эхэлсэн юм байна. Тэгээд нодин жилийн хувьд бол гол одоо юу гэдэг энэ хүүхэд хэрэглэгч гэдэг ингээ яргэж байгаа энэ ажлаас гол одоо үр дүнд хүрсэн ажил юу вэ гэхээр зэрэг боловсрол шинжилгээ ухааны яам хөлөө нийгмийн хамгааллын яамнаас болох ярьж байгаа гол зүйл бол энэ одоо хүүхд орчны бол 5 гол одоо стандартыг баталсан гэдэг. Жишээлбэл одоо юу гэдэг хүүхдийн тоглоомын стандарт гэдэг юм уу тийм гадаа тоглоомын стандарт ямар байх хэвээр энэ гэдэг юм уу боловсролын салбарт тогтсон стандарт ямар байх хэвээр гэдэг энэ стандартуудыг баталсан гэдэг. Тэгэхээр зэрэг энэ стандартын одоо юу гэдгийн хэрэгжилтэнд хяналт тавих ажил бол одоо бидний өмнө гол чухал ажил болоод байна гэдэг. Тэгэхээр зэрэг стандартын мэдээж одоо хэрэгжилтийг нэг мөр хангуулах хөрвөл мэрэгжлийн хамтын байгууллагад байдаг ч гэсэндээ бид бол одоо хэрэглэгчийн эрхийг хамгаалах тийм ээ тэдэнд одоо юу гэдгийн тодорхой хэмжээгээр хэрэглээний боловсролыг одоо сайжруулах талбартай чигүүрийг хэрэгжүүлдэг агентлагийнхаа хувьд бас энэ чиглэлийн ажлуудыг бол зохион байгуулах шаардлагатай байна гэж ингэж харагдаж байгаа. Дээрээс нь нэмэгдээд манай нэг чигүүрийн гол нэг ажил юу гэдэг вэ гэхээр зэрэг зар туршлагын тухай хууль хяналт тавих үйл ажиллагаа байдаг. Тэгээ энэ зар туршлагаа гэдэг юм уу хэвлэл мэдээллийн хэрэгслэр гарч байгаа хүүхдийн нэвтрүүлгийн дундах нэвтрүүлгүүдийн одоо тэр юу гэдгийг туршлагаандах тий тэнд дээр дундуур явж байгаа туршлагаандах үйл ажиллагаа бол бас эргэж бас анхаарахгүй болохгүй зүйлүүд харагдаж байна. Хоол тэжээлтэй холбоотой тийм ээ тэр одоо юу гэдгийг тодорхой үйл ажиллагааг одоо юу гэдгийг сурталчилж байгаа та тий холбоотой нэг хэдэн одоо ажлууд бас ингээ харагдаж байгаа. Тэгээ энэ чиглэлийн ажлуудыг ч гэсэн бид нүбийн бас хүүхдийн самтай хамтраад тодорхой бас ажлуудыг хий. Одоо мандаа янзлал туршлагын тухай хуулийн хэрэгжилтийг хангуулах талбарт ажил дээр бол хүүхд рүү гачиглсан тодорхой ажлуудыг хий гэдэг ингээд бас орчгсон явж байгаа. Тэгээ хийж байгаа ажлуудын хүрээнд бол нэлээ өргөн хүрээтэй ингээд ажиллаж байна. Сая цэрин дулмын ярьсан дээр нэмэт хэлэхэд бидний нүднгийн хүүхэд хэрэглэгч өдөр маань 3 гол ажлыг бид нар хийсэн. За тэрний нэг нь бол за нэгдүгürt нь бол бид нар үндэсний үйлдвэрлэгч нартай хандаж ер нь бол их хурн чудалтайхан авалтын жил болгоод зарласан шүү дээ. Тэгэхээр бид нар үндэсний үйлдвэрлэгч нартай Монголын аж үйлдвэрийн зөвлөлд хандаж бид нар ямар уриалга гаргасан бэ гэхээр ер нь бол төрийн одоо байгууллагуудад бол үндэсний үйлдвэрлэгч нар худалдан авах ажиллагаанд ороод одоо бизнесийнхээ ашиг шингээгээд ажиллаа бол авч байгаа. А та бүхэн энэ үйлчилгээ бүтээгдэхүүнийг нийлүүлэхтэй ялангуяа хүүхдийн одоо хүүхдэд зориулсан сурах бичиг тийм ээ ширээ сандал
одоо юу гэдэг нь хүүхдэд нийлүүлж байгаа энэ бүхэл бүтээгдэхүүн үйлчилгээндээ чанар стандартаа хангаад хүүхдэд эрхэм хэрэглэгч гэдэг үүднээс нь одоо чанартай бүтээгдэхүүн үйлчилгээ нийлүүлээч гэдэг уриалгыг ол хийсэн. За нодин болвол одоо улсын төсвийн хөрөнгөөр сургууль цэцэрлэгийн 139 барилга баригдсан байгаа. За энэ барилгын салбарт үйл ажиллагаа явуулж байгаа барилгын компаниудад болон энд хяналт тавьж байгаа инженерүүдэд бид нар одоо хүүхдээ эрхэм хэрэглэгч гэдэг талаас нь хараад хүүхдийн сургууль цэцэрлэгийн барилгыг яг хугацаанд нь чанартай гүйцэтгэхгүй бол өнөөдөр энэ Монгол улсад чинь 3 элчийн сургууль, 1 багшд оногдох хүүхдийн тоо тий ингээд нэг одоо цэцэрлэгт байх хүүхдийн тоо ихсэж байгаа. А тийм учраас барилгын салбаруудыг цаг хугацаанд нь ажиллаа дуусгах гэж байгаа ч гэдгийг уриалж одоо яам энэ дээр бол маш сайн ажиллаж барилгын одоо ажлуудыг бол хугацаанд нь оруулж авсан. Үүнээс одоо үүдэд 2-3 элчийн одоо сургуультай байх гэдэг асуудал бол шийдэгдсэн. За цэцэрлэг тамрагдчихдаггүй хаа хүүхдүүдийн тоо бас 5500-аар буулгасан ийм амжилттай. За 3 дугаарт нь болохоор бид нар хэвлэл мэдээллийн аюулгүй байдлаас яаж хүүхдүүдэд хамгаалах вэ гэд хэвлэл Монголын телевизүүдийн холбоотой санамжчгт гар хүсэж зурсан байгаа. Тэр түрүүн Цэрэндлмийн одоо ярьсан энэ зар сурчлагыг зөвхөн ярьж байна л да. Зар сурчлагын дээр хяналт тавьдаг гэх. Тэгэхээр бидний санамжчгт бол юу гэж дүрцсэн гэхээр ерөөсөө энэ хүүхдийн хүмүүжил төлөвшөлт сөрөг нөлөө үзүүлэх хэвц үг хэллэг хүчирхийлэл масууруулах бодис тийм ээ одоо энэ шашны гаж нөлөө янз бүрийн энэ одоо төлөвшөлт одоо хүүхэд харсан зүйл болгондо итгэдэг учраас тэдний төлөвшөлт сөрөг нөлөө үзүүлэх хэвц бүх контентуудыг одоо хүүхдийн сэрүүн бага цагаар ерөөсөө явуулах болио гэсэн ийм санамжчд бол 7 байгууллага гар үсэх зурсан байгаа. Тэр тодорхой хэмжээний бид нарт бол ахис твшил байгаа. Тэг би бас энд уриалж ийн хэвлэл мэдээллийн салбар бид нар сошиалыг одоохондоо бас тийм сайн хяналтандаа авч чадахгүй байгаа боловч төрөөс тусгай зөвшөөрлөө аваад үйл ажиллагаа явуулж байгаа телевизүүд маань энэ дээр бол бас анхаарч ин телевизүүдийн холбооны уриалга энэ ажлыг бас дэмжиж энэ дээр энэ хүүхдэд одоо ялангуяа сайн хэллээ зар сурчлагаан дээр жишээлбэл бид хүүхдийн хоолны шимт хичээлэг бол бид нар маш их ярддаг. Хүүхдийн одоо энэ сургуулийн орчинд бид нар хүүхдийн биед одоо буруу нөлөө үзүүлэх бас тэр чихэр тийм ээ газтай ундаа бид нар сорилж байгаа шүү. Гэтэл яг хүүхэд телевиз үзэл байж итэл газтай ундаа одоо чипс ингээд сурталчлаад реклам сурталчлаад цацаад байгаа. Тэгэхээр бүх төрлийн контент дээр одоо энэ хүүхдүүдэд хамгаалъя гэсэн. Тэгэд зөв миний хийсэн одоо юун дээр урт цагаар хүүхдүүд амарч байна. Хичээлээ телевизээр үзэж байна. Хичээлээр телевизээр хичээлээ үзэж дуусаад тэгэл нөгөө нэг хүмүүжил төлөвшөлт нь одоо буруу нөлөө үзүүлэх гэж ийм контент гараад ах юм бол бас хэцүү. Тийм учраас эцэгчүүд бас энэ дээр энэ телевизийн контентуудыг шалгаж мөн сошиалд одоо ямар зүйлүүдийг хүүхдэд ч үзээд байна. Сошиалд хэдэн цагаар энэ утас, iPad, компьютер дээр суух хэвээр байна гэдэг дээр нь хүртэл эцэгчүүд хүүхдүүдэд хэрэглэгч гэдэг талаас нь хамгаалах хэрэгтэй. За тэр би буцаан танаас асууя. Сая баяр сайхан дараг сошиал гэж ярьла тий. Сошиалд одоо хүүхдэд хитрхээ сүулт донтдаг болоод байна. Манда бид нэр ингээд амжилт дээр ажиллаагаа байж одоо хүүхдүүд тэнд хідэн цагаар ч юм төлөө зүтдэг тий. Хідэн цагаар ч юм утас оролттой, компьютер оролттой энэ дээр юм хяналт тань хэцүү байдаг. Тэгэхэд ер нь бол цагдаагийн ерөнхий газарт энэ төрлийн гэмт хэрэгтэй холбоотой ер нь мэдээлэл ямар байдгийг хүүхдүүд одоо сошиалд одоо танихгүй, мэдхгүй хүн амтны золиос болдог ч юм уу тий. Энэ асуудлыг таны байр сургаас асууя. 2012 оноос эхлээд Монгол Улсад цахим одоо гэмт хэрэг бүртгэж эхэлсэн. Энэ гэмт хэрэг одоо эргүүлээ 20 дугаар зүйл зааснаар зөрчлөлтийн шалгалтад цахим мэдээллийн аюулгүй байдлын эсрэг гэмт хэрэг гэж. За энэ бол одоо хакердах одоо цахим мэдээллийг устгах одоо мэдээлэл нэвтрэн орох хулгайлах гэх мэт зүйлэр энэ гэмт хэргийн бүртгүүлж чинь харагдсан. За ерөнхийдөө нийтийн цахим сүлжээ ашиглаад багнасны хөвгтө 3 дугаар хэлэгцээ дондолт за хохирч болдог 2019 оны хэрэгч нь одоо 16 настай охин фейсбүүкээр танилцсан залуутай уулзаад 30 км хохирч болсон байх ч гэдэг. За тэгэхээр нийтийн цахим сүлжээ бол яг бидний амьдралд ирсэн технологи дэвшил. Үүнийг ашиглаад бид нэг аюу олон мэдээлэл аваад дэлхийн одоо мэдээлэлд танилцж байгаа. Гэхдээ энэ төр аюулгүй байдал гэдэг зүйл алдчихсан. А 2 дугаарт яг бага насны хүүхдүүдээр болохоор бага насны хүүхдүүд болохоор тэргээр харж байгаа тоглоом мэдээлэл дурлалдаг, улмаар донтддаг. За эрүүл мэндийн талаас бол нэлээд олон зүйлүүд хорогдлоо гэдэг эрүүл мэндийн байгууллага ярьдаг. А тэгэхээр энэ дэр нэн эцэгчүүд нь бас аюулгүй байдлаа хангах шаардлагатай юм зүйл. За ерөөхдөө нэг бодлоо тоо бодлоо 2 настай хүүхд те босрлын байгууллагын босхоор даваад орж байгаа. Сургуулийн өнөх боловсрал 4 жил те 6 настадаа ерөнхий боловсрал баг боловсрал орж байгаа. Ерөөхдөө 12 жил сурж байгаа.
хэдэн жил нийт 16 жил. За ингээд дахиад дээд сургуульд сурах юм бол 4 жил 20 жил амьдарч. За энэ 20 жилийн хугацаанд хүн хинбэ гэдгийг олж авчаа. За энэ боловсролын байгууллаас боловсрол мэдлэг гэдэг зүйлийг олоод авчаа. А энэ хугацаанд ээж аавууд дэлгэцийн нотлоос яаж хамгаалах вэ? Ямар хүн болох вэ? Ямар хүмүүжлэх төвшөлтөд би хүн болох вэ? Яаж хамгаалах вэ? Ирээдүйд ямар яаж өрсөлдөх чадвартай Монгол улсын иргэнийг би болох вэ гэдэг тал дээр ээж аавд анхаарах хэрэгтэй. Тал бүр эсэ. 24 цаг гэж бодоход 6 цагт нь боловсролын байгууллаг дээр хөвгт цагаа өнгөрөөж 18 цагт нь гэртээ. Тэр боловсролын одоо боловсрол хүмүүжлийн хамгийн ихэнх хугацааг гэр бүл ээж аваас хөвгт авч байгаа ийм зүйлүүд байна. Энэ хугацаанд одоо шинэ бид нар харж байгаа юм даа харилцаа холбоонд ингээд 3 цагт ингээд вайфай унтардаг уу? Одоо тэр сигнал нэг төвдөр харагдаж байгаа байхгүй юу? 860 мянган айлын хаалгыг нүдэд таны хүүхэд одоо сошиал сүлжээнд байгаад байна гэх. Одоо бид нар ингээд тарж яваад хаалгын тогшоод болиулаа гэж хэлэх юм. Хажууд нь байгаа ээж аваас хэлэх ёстой шүү дээ. А гэтэл за манай энэ бас өгөнд ордог юм. А донтцیں۔ Ингцیں гэж яваад байдаг. Ясын дээр тэр хүний хажууд удаан хугацаар гар утсан усаар байгаад нөгөө хүүхэд нь бас ээж аав шиг болцсон баггүй. Нөгөө ихэнх хийрэлэг бол унган ширэлэг гэдгийг л одоо ардын зүгээр үнэл нэг зүйл болчихж байгаа байхгүй. Тэр энэ дээр өөртөө бас сэнзүүртэй байх хэрэгтэй. Яг гэртээ хараад ээж аав яг хүүхдтэйгээ сонсож ярилцж байна уу? Дуулж байна уу? Зөв үлгэрлэж байна уу? Хоолоо идлээ. Нэг зургатаар нэг ганц ажигтай юм гарч ирэв тэрийг үздэг. Үгүй бол нөгөө уцаа маажаа суучдаг. Одоо зур тэмдсэн чинь хүмүүс чинь асуулахгүй гэж байгаа байхгүй. Үцгий байчихсан. Эндээс мэдээлэл авчдаг болчихсон. А гэтэл нөгөө хүүхдэд нөгөө зургатаар нэг хүүхдийн контент үзэх сонирхол байгаад шүү дээ. Энэ зүйл энэ дээр нэг эцэг асран хамгаалагч нь буруу бусдруу төлөхгүй ш өөрсдөө сайн хэлнэ хараач ээ эндээс эхлээд нэг аюулгүй орчны гэдэг зүйл чинь бий болох юм. А улмаар тэр нийтийн цахим сүлжээгээр янз бүрийн одоо нууц хаягаар нууц нэрээр одоо хүүхдийг гимтрэгт уруу татсан улмаар уулзаад хохироосон амнасыг хохироосон гимтрэг үйлдүүлсэн үйлдвэр бэлтгэсэн ийм ийм зүйлүүд нийтийн цахим сүлжээгээр дамжин явж байгаа. Тэгээд 2012 он сая би мэдээлэл хийдэгсэн 12 онд нэг 14 гимтрэг бүртгэж байсан. Одоо Монголд жилдэг 800 орчим гимтрэг бүртгэж байгаа. 14 800 боовол хэд гарах вэ? Бараг 70 80 100 дахин энэ гимтрэг өсөж байгаа байхгүй. Тэр энэ мэдээллийн хурдыг дагаад энэ гимтрэг өсөж байгаа энэ зүйл төр бид нар нэг програм хөгжүүлээд одоо энэ гимтрэгтэй тэмцэж байгаа. Хоол өмөр илрүүлэх замаар а хоёрдугаар тэр одоо өдөр болгон шинэ програм хамгийн шинээр бий болчихдаг тэрний лицензийг худалдаж аваад бид энэ гинтрэ тэмцэх боломж үү. А тэгэхээр энэ дээр хамгийн одоо чухал анхаарах нь бол тэр IP хаяга аюулгүй байлгах а хаяга одоо байнга солих а энэ дээр эцэгчүүд багнасны хүүхдээ нийтийн цахим сүлжээний хаяг нээж өгөхгүй байх энэ тал дээр анхаарвал энэ гинтрээс одоо утсан зэрэг хэлэх Ер нь бол танайхаас хэд орчим насны хүүхдүүд цахим сүлжээнд нэгдүүлэхээр нь илүү боломжтой гэж боомжтой юм байна. Тийм зөвлөгөө бий. Ер нь 16-аас дээш насны хүүхд бол өөрийгөө яг эргэцүүлэн чадамжтай болоод за өөрийгөө хянаад за энэ бол зөв бүрүүгд ойлгох боломжтой болчихсон байж байгаа. А өвнөөс доош насны хүүхдүүд нэгдүгээр донтож байна. А хоёрдугаар бусад урагдтагч байгаа ийм зүйл байж байгаа. За дөрөвдүгт энэ PC тоглоомын газар дооч. Монголын хэмжээнд нэг 600 орчим цахим тоглоомын газар дээр үйл ажиллагаа явуулж байгаа. Үүний нэг 60 орчим хувь нийслэл хотод үйл ажиллагаа явуулдаг. Цахим тоглоомын журам 2013 онд батлагдсан. Одоо нийт цахим тоглоом жил 100 гараад онтод шарны юмд хөвтөн имжлүүлдэг. Удаагаараа имжлүүлдэг. За үүнээс болоод бас нэг асуулт гацарч байгаа. Нөгөө хүүхд орон гэрээс сургуу алгалдаг. Одоо цагдаагийн байгууллагад 5-6 удаа ингээд сургуу алгаас бүтэц хүүхд төрж байгаа. Олоод ирдэг. Гэртэ ирдэг, хоол цай иддэг, усан цасанд ордог. Тэ буцаад нэг гараа авчдаг. За чи яагаад гэрээсээ дайж байгаа нь вэ? Ээж намайг даалгавраа хийгээ загнасан. Үсээ самнаг загнасан гэдэг яадаг. Ерөнхийдөө тэр PC тоглоом донтцсон. Гэрээсээ гарч явах шалтгаан хайж байгаа байхгүй. А юуны хин донтуулж байгааг бол өнөөдөр яг та нэг хүүхэд нэг ганц 30 минут тоглоо донтдох юм байна л да. 2-3 сар бүтэн жил тоглоод тэнд донтдог. А тэр бүхэл цаг хугацаанд донт хугацаанд нь ээж аавд хаана байваа гэдэг асуултууд. А нөгөөдөр батлан зүйл хэлэхэд гинтрийг толгодоод энэ хохроод байгаа хүүхдүүд дээр энэ гэр бүл салсан эцгийн хараа хэл дутмаа. За хойд аав ээж аавтай энэ хүүхдүүд их хвчлэн гинтрийг холбогдож хохирч байгаа. Ийм зүйлүүд байна. Ар гэрийн талаас бас мэдээж гинтрийн холбогдлыг судалж үзэж байгаа шүү дээ. Ийм зүйлүүд байна. Энд дээр бас онцгой анхаарах шаардлагатай. За тэгэхээр сошиал орчинд донтох, за цаашлаад бүр сэтгцийн
одоо эрүүл мэндэд нь нөлөөлдөг тийм. Энэ тал дээр одоо энэ донтолтой багс авч байт юм уу? Эсвэл эмчлэгч байт юм уу? Эрүүл мэндийн яамны зүгээс ямар арга хэмжээ авт юм бэ? Тэгэхээр ер нь бол ослын хөдөлгөөс хэрэглэх чиглэлээр эрүүл мэндийн салбараас одоо энэ жил ихэд 3 дахь их хүмүүсийн хөтөлбөр батлуулалт хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр яг энэ дээр болохоор бид нар бол яг ослын хөдөлгөөс хэрэглэх ажил бол ерөнхийдөө хамгийн гол ажил нь болж явдаг. Тэгэхээр ингээд сэргийлэх гэхлээр яг манай эрүүл мэндийн салбарын хүрээнт болохоор бол ослын хөдөлгөөний цөлмж үйлчилгээ нэг илүү их анхаарч одоо эдгэнтэд ирсэн хүмүүст яаж ослын хөдөлгөөг сайн үзүүлэх вэ? Тэ мэ? Хамгийн сүүлийн төвчлөлтөд арга хэрэгслийг өдр бид нар нэвтрүүлэн ажиллаад байна. Тэгээс сүүлийн үед бид нар одоо энэ үндэ судалгаа хийгээд үтсэн чинь энэ бол салбаруудын оролцоо уялдаа зохицуулах чухал юм байна гэдэг харагдсан. Сая бид нэр ажиллаж боловсруулалтын салбар хүүхдүүдийнхээ яг тэр сурах тэр цаг хугацаанд нь хамгаалцдаг тийм ээ. Хөдөлмөр нэмэн амралтын ам гэр бүлийнхээ орчинд нь чийдэг. Зам дээврийн ам болоод замын хөдөлгөөний аюулгүй байдлаач гэдэг юм уу тийм ээ. Хүн сэтгэж байгаа юм хүнсний аюулгүй байдлаач гэдэг юм уу. Ингээд ирэхээр салбарууд хоорондоо уялдаад ингээд зохицуулаад ирэхээр одоо бидний энэ яриад байгаа энэ орчлон хэмтлийн тоо бурах ийм хандлагатайган одоо шинэ олон нийтийн телевиз хараадууд хэл мэдээний байгууллага бол одоо энэ ослын зэрэглэл хөдөлсөн зэрэглэх чиглэлээр маш их олон контентыг гаргаж явах тийм олон төрлийн хэлбрээр хүүхдүүдийн нас хүйсдэ онцлог тохируулдаад гаргаж явах жишээд үүргэн шүү дээ юм ярил үүрэг. Ингээд ирэх юм бол бас ослын тоо буурах юм аа. Цаг захим хэрэглэе гэдгийг нь яг ярихын өмнө бол болохоор ерөөсө сэтгцэн эрүүл мэндийн асуудал гэж маш том асуудал. Сэтгцэн эрүүл үзэл сэтгэл зүйн тайван байж аж сэтгэл санаа өвчин байж аж л бид нар бас энэ бидний яриад байгаа эрсдэл энэ ослын хүчээ сэргийлж чадах юм аа. Тэгэхээр нэгдүгээр би юу гэж хэлэх гээд энэ одоо энэ захим домтолч гэсэн эцэгхийн хайхамж байдлаас л тэр хүүхэд тэр захим домтолт тэр цагаа өнгөрөх орчин байхгүй шүү дээ өөртөө хин ч ярихгүй шүү дээ тийм ээ. Тэгмээд хин өөртөө ч хамтарч юм хийхгүй байх, заа зөвлөхгүй байх. Тэгэхээр хүүхдийн сонголт бол хамгийн ойр байгаа одоо түгээмэл байгаа одоо энэ цахим орчинд цагийг ихэнхдээ өнгөрүүлж байна. Эндээс болсон болог янз бүрийн мэдээлэл авч байна. Тэгэхээр би юу ч хэлэхэд юм бол эцэг эхчүүд эхлээ хүүхдээ сайн сонс. Миний хүүхдэд ямар асуудал өнөөдөр толгорсон байна. Цари цэсийн хүртэл хараад өнөөдөр энэ нэг биш вэ шүү чамд юу тохиолдлоо гэдэг асууж хэрэгтэй. Тэгээ мөнгө өөрийн итгэлтэй сонсох. Сонсоод бүр ингээд харилцаж хамтдаа юмаа хий. Хамтдаа цагаа өнгөрөө. Ингээд ирэхээр нөгөө хүүхд чинь нөгөө захим хэрэглээ чи одоо за ингээд багасаад чинь өөр юм затарах. За аав ирэхээр аавыг ирэхээр хэвээр гоё шатар тоглоно. Тэгж мөр унж тоглоноч гэдэг юм. Хүүхд хүлээлттэй байж гэж шийтэ. Аа тэгтэл бухимдаал стресстэй л өөрийн сонсохгүй болохоор нэг жоохон ургамж жагаал өөр арга зам хайгаал одоо тэр орчныг оролдох жишээтэй. Эсвэл уурал бухимдаж жагаад одоо бид нарыг яриад ахын ослолт олох жишээтэй. Хүүхд уурлаад гараас авлаа гараа ямар нэг юм зөхөд гимтэйч болно. Хүүхд уурлаад гашгараад гүлөө халуус нь төлөвдөж болно. Эн чинь өөрө сэтгэл санаа тавгүй байдлаас бас үүсэж байгаа. Тэгэхээр чи зөв асуулаа. Тэгэхээр ер нь бол юм юмны суур бол сэтгцэн эрүүл мэндэд бас хамгаалах нь чухал. Заавал бид нар хүүхдүүдэд дондох хэмжээнд нь заавал уурлж бухимдуулж одоо эрсдэлд орох хэмжээнд нь байх хэрэгтэй юу. Тэгэхээр л эргээд ярахаар л бид нар хүүхдээ итгэдэг сонсооч. Тэд нар юу хүсэж байгааг ойлгооч. Сонголтыг өгөөч. Хүүхдийг заавал битий гэж хориглох биш. Битий гэх тосмод бид нар ч гэсэн тэг битий гэсэн юм а илүү сонирхдаг. Төл гэсэн юм руугаа илүү сонирхдаг. Тийм учраас сонголтын бий болгоод энэ сонголт нь ийм талтай, энэ сонголт нь ийм үдэнтэйгээд хүүхдэд өөрийн ухамсарлыг ойлгуулж яаж сонголтыг сонгоолаад ирэх юм бол хүүхдээ илүү өдрөөс өдөр төлөвшөөд тэгээд ингэж ирэх юм а. Тэгэхээр хүүхд эцэгхийн төлөвлөгдөх шиг бид нар өцөгчд бас хүүхдүүдэд үлгэрлээд ингээ бол хүүхдүүдэд тэр цахим дундтаас үлсэн зөвлөх үндэс болох юм а гэж хэлсэн. Тэгэхээр баярсан даргаас нэг асуулт асъя. Аа, сургуулийн орчинд хүүхдүүдийн нэрх ер нь хэрэг зөвчөддгийг хүүхдүүд ер нь асуулт гэмтэлт хэр их өртөж байна. За одоо сэтгцэн эрүүл мэндийн сая ядлаа тэ. Тэгэхэд одоо 10 жилийн хүүхдүүд байтал цэцэрлэгийн хүүхдүүд ухаалаг утсанд донтож байна. Бичлэг үзэж байна. Өөрөө ингэж солиод үзэж болсон байна. Ер нь сургуулийн хүүхдүүдэд ухаалаг утсыг хориглох ийм боломж байгаа юу? Хориглосон шүү дээ. А хориглоод одоо нөгөө гэр орондоо аявах үздэг швэ тэрэн дээр бол хэрэгтэй байхгүй байхгүй ч чадахгүй швэ ер нь бол бид нар нэг л юм яг эндээс ингээ харагдаж байгаа байхгүй цагдаагийн одоо цагдаа хүчний байгууллагаас аль болох одоо ямар л олон урайтай энэ ажлуудыг хийж гин тээ хийж гин за боловсролын салбарт байгаа би түрүүн хэлсэн цэцэрлэг сургуул дотор байрны орчны аюулгүй стандарт гэдэг юм батлагдсан байгаа. Хэрвээ энэ одоо стандартаа бариагүй сургууль цэцэрлэг тэрийг удирдах байгаа одоо удирдлагууд байх юм бол хэрвээ үнээс болоод тэр стандарт алдагдсанаас болоод юм уу тийм ээ хүүхэд гэмтэж бэрцсэн тохиолдолд бол
тэр хүмүүсээ бол хариуцлага хүлээнэ. Одоо бидний яг гол яриад байгаа боловсролын яамч тэр боловсрол соёлын тухай спортын яам, эрүүл мэндийн яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам энэ цагдааг өөрхийн газраас яриад байгаа юм. Ерөөсөө бид нар эцэг эхчүүдээ та нар хариуцлагатай байгаад өгөөч. Түр бол одоо ингээд ажлаа бүр энэ чадах чинээгээр ингээ хийж байна. Хүүхдүүдээ хамгаалж чадчихна. Та одоо сая тэр 18 оны гэртээ осолдож бэрцсэн хүүхдүүдийн тоог харах юм бол 18 онд 20 мянга байжсан а 19 онд 23 мянга болсон байгаа. Энэ яа ихссэн байгаа. Яагаад энэ юм болсон бэ гэхлээр нодин жил та нар санаж байгаа бол одоо ханиад томоогоос болоод сургуулийн амралтыг сунгасан шүү дээ. Тэгэхээр яг гэрт нь удаан байхаар хүүхдүүдийн осол гэмтэл ихсдэг. Тийм учраас одоо энэ жил бид нар энэ минигэр аюулгүй орчныг хийгээд байгаа байхгүй юу? Би нэг үр дүн хүсэж байгаа. Бидний өнөөдрийн энэ эхэлсэн ажил дараа жилийн үдээд гэхэд тийм ээ. Энэ чеклистийг одоо хийснээрээ, хэрэгжүүлснээрээ айл өрөх болгон үнийг хийж чадсанараа одоо бид нар дараа жилийн үдээд энэ тоо бол эрс буурсан байгаасаа гэж би хүсэж байна. Яг ийм үр дүнтэй ажил болохыг хүсэж байгаа байхгүй юу? Тийм учраас Монгол улсын ерөнхий сайд бол хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн дарга байдаг. Аймгийн засаг дарга нар бол дэд дарга нар байдаг. Тийм учраас бид нар одоо аймаг орон нутаг хороо дүүргээ хариуцаад тийм ээ албан байгууллагуудын дарга нар албан хаагчтай хариуцаад ерөөсөө энэ гэр орноо нэг удаа шалгах гэдэг юм яг Монгол улс түүхэндээ анх удаа нэг бүх өрх айлын нэг хийгээд үзье. Бид нар одоо энэ коронавирус үеэр ямар сайхан нэгдэж чадчихээн. Бид нар гараа угааж чадчихээн. Бид нар ариун цэвэрч байдлаа сахиж чадчихээн. Бид нар энэ гарч байгаа хууль дүрмийг мөрдөж чадчихээн. Тэгвэл хүүхдүүдийнхээ төлөө ганцхан цаг зориулаад энэ ажлыг бүгдээрээ хийчихэл да Монгол улс даяараа тийм ээ. Тэхийн болвол хүүхдүүд маань энэ одоо цагдаагийн үүрэг юм шиг бодоод байгаа тохгүй. Осол аюулаас шид гэмтлээ сэргийлэхэд цагдаа ямар үүрэг гүйцэтгэдэг байгаа. За энэ гар утас сэргийлэхэр сургууль яагаад байгаа юм? Сургуулийн орчинд гар утасны хэрэглээ бүрэн 100% зогсоочсон байгаа. Гэтэл сургуулаас харьч очоод гэртээ очоод цаг хязгааргүй тэр интернэтэд донтож байгаа хүүхдүүд биш. Бид нар хэдэн жилийн өмнө захин гадуурхал цаашаа гээд бүхэл бүтэн үндэсний аян зохио байгуулсан. Тэр үеэр энэ холт халттай группүүдэд өнөөдөр өөр сэдв ярьж байгаа учраас би тэрийг дүртэхгүй нь л та. Гэхдээ нэгэн тод донтолт ярьсан учраас цахим гадуурхалд өртөж байгаа хүүхдүүдийн тоо жилд амин орж байгаа хүүхдүүдийн тоо маш өндөр шүү дээ. Тэгэхээр энэ бол хинтээ ярихын дахиад эцэг гэхийн хариуцлага байхгүй. Эцэг хүүхдүүдээ юу хийж байгааг харах хэвээр, хандах хэвээр, хүүхдээ уйлахаар нь гар утас бариулчихдаг. Эсвэл зурагт телевизор үзээ сууж ивэл миний хүүхд болж гинэ гэд. Хүүхд гэдэг чинь зөвхөн хоол идээд ингээд нэг тэж гимтэхгүй хүн шиг л байж ивэл ингээд хүн болоод байгаа процесс биш байхгүй. Хүүхдийнхэн тэр дотор сэтгэл санаа нь яг тэр үнэхээр эрүүл байна уу, тэмээ саруул байна уу, баяртай байна уу, гонгтой байна уу? Хүүхдийн зан чанарт ямар өөрчлөлт ороод ийн те үүнээсээ болоод сургуультаа одоо ямар амжилт гаргаад ийн үүнээсээ болоод гэр орноосоо дайж чинь гээд маш олон ажиллаж уялтаа та. Тэгэхээр одоо магадгүй бид нар би одоо энийг хаанаас авах хэвчтэйг мэдэхгүй байна л та. Биднийг баг байхад бол одоо социализмын үед намайг жоохон бахад би одоо эргэж санахад гудамжинд хүүхэд ямар нэгэн буруу үйлдэл хийж ивэл ямар ч танихгүй өвөө эмээ тэр хүүхдийг сургадаг байсан, хүмүүжүүлдэг байсан. Өөрөөр хэлбэл хүүхдийн өмнө одоо бүх хүмүүс үүрэг хүлээдэг байсан. А одоо болвол ингээд нэг сургуультай холбоотой юм гэвэл багш нарын буруу, өвчнөнтэй холбоотой юм гэвэл эрүүл мэндийн яамны буруу, одоо цагдаагийн бурууч гэдэг юм уу те. Ингээд тэгвэл эцэг их юу гэж аа? Эцэг эцэд хүүхдэд өнөөдөр төр ээлтэй байна уу гэж ингэж ярьж байгаа хүмүүс олон. А тэгвэл таны гэр бүл өнөөдөр таны хүүхдэд ээлтэй байна уу? Энийгэл шалгаатахаа чигээд уриалаад байгаа байхгүй юу? Одоо өчтөр аль телевизийн блэ нэг хилцүүлгээр Улаанбаатар хотод одоо хүүхэд яаж ийн ер нь ингээд хүүхдэд ээлтэй ээлгүй гэл ингээл ер нь бол шүүмжлэх цэцэрхэх юм бол маш их л дээ. А илүү одоо яг өөрөөсөө төрсөн өөрийнхөө хүүхдийг өөрийнхөө гэрт аюулгүй байна уу гэдгийг л одоо эцэг эхчүүд ядаж нэг удаа шалгахчмаар байгаа байхгүй. За хилцүүлэг үзэж байгаа эцэг эхчүүдийн хувьд бол яг энэ үг бол маш одоо ойрхон тасгаах яа тэгэхээр өөрсдийн гэр орондоо хүүхдүүд аюулгүй байж чадчихна уу гэдэг асуудал бол үнэхээр өөрсдийн бодох асуудал болоод байгаа байхгүй юу? Аа Улаанбаатар Монгол улсад одоо ч юм уу Улаанбаатар хотод ч юм уу ээлтэй орчин хүүхдэд байна уу гэдэг асуудал бол одоо хүн болгон ярьдаг асуудал тань ялдаг бол үнэхээр зөв. Тэгэхээр энэ асуудал дээр цэрн нь болон таны байр суурийг санасан.
За яг хэрэглэгч талаас аваад үзэх юм бол яг энэ аюулгүй байдлын асуудалтай хангаж яах вэ гэдэг нь асуудал дээр бас нэлээд анхаарал татгаа үз нийгмийн бас зарим тохиолдолд бухимдал үргэсэн гэдэг ийм асуудлуудын нэг байдаг. Яг нөгөө хэрэглэгч талдаа одоо хэрэглэгчийн одоо бараа ажил үйлчлэгийн худалдан авах одоо эргэтэйгээ илүү ингээд аваад үзэх юм бол жишээлбэл одоо гэдэг аюулгүй одоо бараа үтээтгүй авч чадчихжээ нүү тийм ээ. Нөгөө хүнсний аюулгүй байдал маань ямар байдалтай байж гэнэ үү? Орчны үйлчлэгээний гэдэг одоо бүхэл та асуудлууд дээр бас эргэж харах анхаарах асуудал бас байдаг. А нөгөө талаас бас бидний нэг хийсэн судалгааны ажил байдаг л да. Одоо хотын эрүүл аюулгүй байдлын одоо нөхцөл байдлыг бас зөв шинжилгээ хийсэн. Энэ ажлын хувьд бол одоо 40-60 насны одоо эмэгтэйчүүдийг хамруулад нийтдээ 800 эмэгтэйг бол хамруулад эрүүл аюулгүй байдлын одоо асуудал нь яаж одоо тухайн эмэгтэй эрүүл мэндэд нөлөөлж байна гэсэн асуудлыг өгсөн гэж судалсан байдаг юм. Энэ бол бас бидний одоо хийжсэн эрүүлмийн ажлын хүрээнд одоо хийжсэн судалгаа шинжилгээний ажлын хүрээнд хийжсэн ажил л та. Ингээд аваад үзэхэд бол яг энэ хөршийн харилцаач гэдэг юм уу те бидний нөгөө нэг өдөр тутамдаа харилцаж байгаа харилцааны асуудал за мөн одоо орчны одоо аюулгүй байдал орчны аюулгүй байдал гэдэг маань хүнсний аюулгүй байдал за мөн одоо бусад одоо чанарын үзүүлэлтэй холбоотой аюулгүй байдлууд яг хүний хас сэтгэлзэн одоо эрүүл мэндтэй бол нягт одоо холбоотой те энэ асуудлаар л анхаарах нь зайлшгүй байна гэсэн юм асуудлууд л гарч ирчихсэн. За мөн бидний хорооны үйлчлэгээ ч гэдэг юм уу тийм ээ хороо багийн одоо үйлчлэгээ нөгөө төрийн одоо үйлчлэгээ маань ч гэсэн тэ хүний эрүүл мэндэд бас нөлөөлөх юм одоо үндсэн хүчин зүйл бас болж идэм байна ч гэсэн ийм асуудлууд бас хэрэгжилсэн. Тэгэхээр энэ аюулгүй байдлын асуудлууд бол нэлээ өргөн хүрээтэй тийм ээ одоо тийм салбар болгоны л одоо ярьдаг гэдэг ийм асуудал юм байна л гэж ингэж ойлгож болох юм. За нөгөө талаас бас ингээл бид нар бас ингээл Японд ингээд сураад ингээд ажиллаад ингээд амьдарч байхад бол бас нэг тийм амьдралын юм уу да бас нөгөө талаас бид нар ч гэсэн бас суралцах үйлс маш олон жишээнд гардаг байсан л да. Тэрний нэг нь бол юу байсан бэ гэхээр зэрэг манай охин бол нэг орой бас гэрте эрэхтэй. Манай ээжээсээ би өнөөдөр цэцэрлэг дээр айгүй их даарч ирлээ. Манай цэцэрлэгийн багш өстой өнөөдөр гадар зугаалсан чинь намайг вирус германд ингээ гараа ихийг бол ингээ очиж шүүрэхгүй байсан. Тэг ингээд баян ингээд нөгөө гараа ингээ дил байлгаад тахлаа зэрэг айгүй их даарсан гэд ингээ ярьсан. Тэг би яагаад багш ингээ гар мараа чи ингээ одоо германд нь хэлэхгүй те ийм асуудал үүсэж байгаа юм бэ? Чи ямар нэгэн байдлаар хэлэн одоо ойлголцохгүйгаас болоод ийм асуудал үүссэн юм биш байгаа гэсэн. Ийм зүйлийг бол бид хоёр ярьсан л. Тэгэхээр зэрэг манай ах юу гэсэн бэ гэхээр зэрэг карманда гараа их юм бол унж биш нэ. Ямар нэгэн байдлаар те илүү одоо юу гэдэг юм бэртэх асуудалтай учраас чи хизээч карманда гараа ижлэхгүй гээд чиний гарчин бол даарах бол хамаагүй. Ямар ч юм чи карманда гараа ижлэхгүй гээд ингээ багш нэг хэлсээр байгаа. Тэгээ даарчихсан юм аа яаж гэдэг ингээ хэлчихсэн. Тэгэхээр зэрэг энэ одоо юу гэдэг аюулгүй байдал гэдэг бол маш жижигхэн зүйлээс ахуулаад те маш өргөн хүрээний энэ асуудлыг хамарч байгаа ийм зүйл юм байна. Эргэн хэрэглэгчдэр очиод ингээ одоо те буугаад ингээ ойлгох ажлууш хэн чанар аюулгүй байдлаас сахуулал тий бүхэл одоо зүйлүүд ингээм хамрагдж байгаа юм зүйл юм байна л гэж ингэж ойлгож байна. Тэгэл цагийн цагт бас чинь би тавчхан танаас нэг асуулт асуу. Ер нь энэ жилийн хойд хүүхэд эрхэм хэрэглэгч минигэр аюулгүй орчин гэдэг айны хөрөнгө явуулж байгаа юм тий. Тэгэхээр ер нь эрх жилүүд дараа дараагийн жилүүдэд хийх ажлаа төлөвлөж байгаа юу? Бидний энэ урд урдны жилүүдэд хийж байгаа ажлын үр дүн яг боддоор гарсан байгаасаа гэж бодож байна. Өөрөөр хэлбэл манай телевизүүд хүүхдэд ээлтэй контентуудыг хүүхдэд сөрөг нөлөө үзүүлэх одоо контентуудаас татгалцсан тийм ээ зар сурталчилгаанаас татгалцсан. Хүүхдүүдтэй айл болох одоо сайн контентуудыг үйлдвэрлэдэг юм соён гэгэрүүлэгч байгаасаа. Одоо сая бол Монгол улсын ерөнхий сайд бас энэ телевизүүдээс контентуудыг шалгаруулад бас урамшууллаа шүү дээ тийм ээ. Дараа нь бол эцэг их болгон энэ хүүхдийнхээ юу хийж байгааг мэддэг тийм хариуцлагатай байгаасай. За мөн айл болгон энэ гэр орондоо ямар ч төр халуун тогооноос гимтэдгүү, зоос зэлэгдэггүй, одоо цонхоор унчдаггүй тийм ээ. Гэртээ одоо энэ осолдож бэрцэн хүүхдийн тоол тэг байгаасай. Одоо тийм хүүхд байхгүй байгаасай. Ийм үр дүн гарсан байгаасай л гэж хүсэж байна. Төрүүн цэрэнтлмийн яриан дээр бол ингэсэн баг те хүүхэд чинь гарандаа одоо карманда гараа ихгүй яваад гар нь даарсан байж тээ. Тэгэхээр эцэг их нь бол бэлийн үхстэй байсан гэж хаал бид нэр хэлсэн. Тэгэхээр эцэг ихийн хариуцлага нь үлдчихэж байгаа байхгүй. Яагаад тэгвэл яг тэр сургуулийн стандарт бол хүүхэд гараа карманда гээд яваад унах юм бол яг хамраараа толгоогоороо унах эрсдэлтэй учраас багш нь бол яг тэрийг л баримтлуулсан байна. Тэгэхээр хүүхэд даарж байгаа нь бол бэлэггүй ирсэн эцэг ихийнх нь л буруу болж таарж байгаа байхгүй. Тэгэхээр бусад хөгжингүй орнуудад сурах хүүхдээ сургах процесс хүүхдүүдээ одоо энэ
хамгаалах процесс, иргэн хүнийг бэлдэх процесс нь бүгд ямар ч улс оронд эцэгхийн оролцоогүйгээр энэ бол хизээч байдаггүй. Тийм учраас эцэгхийн оролцоо гэдэг энэ үгнээс битээ цухтаагаа чи, энэ хариуцлагаас битээ цухтаагаа чи. Энэ бол одоо хүүхдийнхээ өмнө за бусдын хүүхдийг гэдгүү маа гэхэд өөрийнхөө хүүхдийг эрүүл одоо аюулгүй байдалд өсгөхөд эцэгх маань, эмээ өвөө маань, ах эгч нар маань, энэ насраа хамгаалагч нар маань анхаараач. Тэгхийн бол одоо бидний энэ ажил, энэ өдөр тэмдэглэгдэн өнгөрдөг болсон одоо өдрийн утга учир нь гарч ирж улс орн маань аюулгүй. Хэрвээ айл гэр болгон аюулгүй болчих юм бол улс орн аюулгүй шүү дээ. Ер нь бол хүнээс л эхлэн, хүнээс гэр бүл, гэр бүлээс нийгэм тий ингэж чиглэдэг. За тэгэхээр манай хоёр оролцогчийн хувьд үзэгчдтэй хандсан товчхон уриалгаа хэлээ. Тэгээ хэдэл хэлцүүлэх цаг амдэрлээ. Ха за. Тэр нөгөө хүүхдийн гэр бүлийн хүрээнд одоо хүүхдийн аюулгүй байдлыг хангаж байгаа чинь бас нэг анхаарах зүйл асуудал байдаг л да. Ээж аав энэ үүрэгтэй холбоотой одоо нийтлэг байдлаар яг цагдаагийн байгууллагад ирдэг дуудлага мэт энэ юм байна. Ерөнхийдөө ээж аваад хүүхдэд даалгавар өгөхгүй байн цодддаг. Хичээлээс оройрч ирлээ цодддаг. Өгөнд орохгүй байн цодддаг. Альва зүйл хүчрхийллийн замаар шилээс сурсан тийм хөвчүүл хандлага байна. Энэ хандлагаа өөрчлөх ёстой. Хоёрдугаарт бид нар одоо өнөөдрийн сэдвийн хүрээнд юу вэ гэвэл магадгүй бид нар яг таа өнөөдөр ингээд тавуула маргааш ингээд уулзах байх тийм маргааш руу очих. Харин өчтөрлөө бид нар очиж чадахгүй. Өчтөр болсон дэр янз бүрийн эрсдэлтэй зүйлүүг бид арилгаж чадахгүй. Тэр ирээдүйд ямар нэгэн эрсдлийг баг учруулах үүднээс өнөөдрөөс бид нар утсан зэрэг хэлж анхаарал хэлж ойлгуулж байгаа хэрэгтэй. Үүнийг л эцэгчүүд асран хамгаалагчид нийт ажихуйн гэж байгууллагатай хүүхд ирэх юм хэрэглэж аяны хүрээнд энэ чеклистийг бүглөөрөө хүүхд ээлтэй байгууллага гэр бүл болороо гэдэг өрөөлмөрөө. За баярлалаа хандрамата. За ингээд өнөөдөр бидний энэ яриад байгаа миний гэр аюулгүй орчин гэдэг энэ хяналтын хуцсыг Монгол улсын өрх айл өр гэртээ хэрэглээд үзээрэй, үнэлээд үзээрэй, үнэлчээд үнэлгээн дээрээ үнэлээд энэ эрсдэлтэй зүйлүүдэд бүгдийг зал залруулаарай гэж л хүсье да. За тэгэхээр өр хүүхдүүдийнхаа бид аюулгүй орчин бүрдүүлэхэд эцэгчүүд бидний чухал оролцоо. Энэ бол маш чухал асуудал байгаа. За тэгэхээр хилцүүлэх энэ зочидтойгоо бид хүүхдийг хэрхэн аюулгүй байлгах за тэр тусмаа миний гэр аюулгүй орчин энэ уралдаанд за эцэгчүүдийн оролцоосаа гэж хүсэж байна. За бид телевизийнхаа пэйж хуудсан дээр энэ уралдааны дэлгэрэнгүй нийтлэн за эцэгчүүд маань идэвхтэй оролцохыг хүсэе. Парламент хэлс аргумент хилцүүлэх ээлж дугаараа өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай зочдтой. Оюун ухааны оргил бүтээл болох хиймэл оюун ухаан суурилсан дэвшилтэт технологиг арьс гоцлын салбарт ашиглаж байна. Дэлхийн дахны эрдэмтдийн олон жилийн судалгааны үр дүнд гарган авсан хүн төрлөختнийг эрүүл, гооцсэглэнтэй, урт удаан амьдрах, мөн насжилттай холбоотой арьсанд гарах өөрчлөлтүүдийг удаашруулах эмчилгээ үйлчилгээг бид нэвтрүүлж байна. Та хүний нүрний аль хэсэг рүү харж ярддаг вэ? Ертөнцийг тольдох эрүүл мэлми үдсэглэнтэй нүдийг бид урлана. Нүүр царай зөв төрхтэй байхад хамар хамрын хэлбэр хамгийн чухал үүрэгтэй байдаг. Таны хамарт асуудал байна уу?